За баярлаа. За донорын тухай хуулийг нэмэлт өөрчлөлтийг бол дэмжиж байгаа. Тэгээд энэ хуулийн дуулан нэг 5 одоо өөрчлөлт орохоор байж байгаа. Тэгээд гол өөрчлөлт маань одоо хасагдсан байна. Тухайлбал энэ амьгүй донороос эрэгтэй аваад олон хүний амь насыг бас аварч байгаа. Гэтэл одоо нэг оршуулгын зардлын уул нь нийгмийн даатгалын сангаас нэг удаа одоо оршуулгын зардлыг нөхөөр ийм заалт хийсэн. Энэ маань одоо хасагдсан байна. Тэгээд энэ яагаад одоо хасагдчихваа? Ганцхан оршуулгын зардал гээд одоо нэг сая 200-300 мянган цаасыг ингэж хармлаад авах юм бол нөгөө амьгүй донороо өгч байгаа эцэгчүүд маань гэсэн ямархуу байдалтай байх вэ? Тийм учраас энэ асуудлаа нэг эргэж хараач ээ. Амьгүй донорыг оршуулгад гарах зардлын одоо бас нийгмийн даатгалынхаа сангаас өгөөд явуул яасан бэ? Энийг яагаад тасчихсан бэ гэдэг нэг асуулт асууя. За хоёр дахь асуудал бол энэ хууль гарснараа бас олон хүүхэд залуучуудад бас нилээ буянтай ажил бол болно. Ялангуяа одоо орон нутгад Улаанбаатар хот гэсэн Зүхбаатарын талбай дээр ч гэсэн одоо элгээ солиулах, за цусны өвчтэй чүмөх солиулах, за бөөр гэдэг олон эцэгчүүд бас ингээд дэмжлэг туссаа одоо гоогаал байждаг. Тэгээ энэ хууль гарснараа одоо бас энэ хүмүүст гэсэн нилээдгүй бас хэрэг тус одоо нэмэр болох уу гэсэн юм бодолтой байж байгаа. Тийм учраас одоо энэ тал дээр бас нэг тодорхой бас тайлбар өгөө. Жилдээ ер нь хичнээн одоо хүүхдэд иргэдэд одоо юу гэдэг юм энэ донорыг одоо шилжүүлэх, эргэтэн шилжүүлэх одоо агалгаа хийдэг юм. Хідэн одоо амжилттай болдөг юм. Энэ тал дээр одоо бас нэмэлт одоо мэдээллийг бас өгөөч. Ер нь одоо манай Монгол улсын хэмжээнд одоо эргэтэн одоо суулгах энэ одоо хүмүүс одоо хэр олон байдгийг. Ялангуяа одоо энэ элэг, бөөр, за одоо энэ цусны өвчтэй чүмөх одоо шилжүүлэн суулгах ийм иргэдийн тоо ер нь хід үйдгэн жилд одоо хідээр одоо нэмэгддэг юм бэ гэдэг дээр бас мэдээлэл одоо өгөөч. За чим бүрэн гүшүү энэ дээр нэг хариулт хэлээд гэж. Аа юу нэ? Заавын чим гүшүү. Чимэрэн гүшүүнэ байнгын хороо дэмжиж ингээд ах та бас ингээд төсөвдөр буруу мэдээлэл гүшүүдээр үг хэлүүлээд байгаа болол таарна. Дэмжиж яваад байхад энэ дээр төсөвтэй холбоотой зүйл дээр их хурл өөрө батлсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тухайн жилийн төсөв батлагдсны дараа гинт их хурлын гишүүн санаачлаад юм уу тэр засгаас орж ирээд их хурл нь өөрөө батлсан төсөв дээр нэмж төсөв гаргаад тэрийгээ одоо энд суулгах гэд гинтийн гинти юм оруулж ирэхэд бид өөрсдөө хууль гаргаад боловсон. Тийм учраас нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан гэдэг бол халамжийн сан биш ээ. Тийм учраас ийм чухал хууль гаргачиж нэг юмар татаж унгааж болохгүй нэг. Хоёрт хууль санаачлагчид энэ нийгмийн даатгал энэ нэг оршуулгын зардлын амьгуд донор дээрх оршуулгын зардлын тухай асуудал оруулж ирэхдээ хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын байр суурь энд алга байна. Засгийн газар дээр яг энэ амьгийн донортой холбоотой оршуулгын зардлыг бид ингэж тусгаж байгаа. Энэ дээр та бүхэн зөвшөөрж байна уугүй юу? Энийг халамжийн сангаас авах уу, нийгмийн даатгалын сан юм уу, эрүүл мэндийн даатгалын сан юм уу гэдээ бүгд энэ тодорхойгүй. Тийм учраас төсөв хөрөнгө мөнгөтэй холбоотой тодорхойгүй зүйлийг нийгэм бодлогын байнгын хороо дэмжиж, за их хурл өнөөдөр дэмжиж гарвал бид өөрөө өөрсдөө батлсан хуйлаа ингээд улан дээр гიშгэж явахд хүрэх байхгүй юу? А энийг бол дэмжихийн хувьд би дэмжиж байгаа. Харин Эрх оны төсөвт юм уу эсвэл тэр салбарын сайд, эрүүл мэндийн сайд, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдтай нь яриад засгийн газар дээр яг энэ төсөв хөрөнгөтэй холбоотой амьгүй донорын санхүүжилттэй холбоотой оршуулгын зардлыг энэ дээр тусахыг зөвшөөрч энэ зардал нь тийм байгаа энэ зардал жил бүр ингэж орно гэд ороод ирсэн бол бид нар сая нийгэм бодлогын байнгаараа шууд хоёр гараа өргөд бүгд дэмжигд бэлэн байгаа. Ер нь энийг бол шийтгэн зөөгсөн байр суртаа байгаа. Харин нийгмийн даатгалын сан манг ингэж нэг дур хин дуртай нь оруулж ирээд тэндээс нэг мөнгө урсдаг юм шиг тэнд мөнгө ургадаг юм шигээр асуудал бол бид гişүүд өөрсдөө хандаж болохгүй. Тэр тусмаа нийгэм бодлогын байнгын хороо ийм асуудал бол мэрэгчлийн үүднээс хандаж явах ёстой гэсэн байр суурнаас бид хуйлаа дээдлээд энэ асуудалд ингэж хандж байгаа. Аа тэгээд хууль санаачлагч өөрөө бас энийг ойлгоод татаж авж байгаа. Тийм учраас Чимөрөнгөшин татаж авж байгаа шалтгаанаас хэлэх байх гэж би бодож байгаа хууль санаачлагчийн хувьд. Аа бид бол хуйлаа баримтлаад энэ санхүүжилттэй холбоотой асуудлыг эрэх оны төсөв суулгах юм эсвэл засаг дээр буцаж ярьж байгаа хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд халамжийн сангаас гарах эсвэл болцоод эсвэл нийгмийн даатгалын сан дээр бид нэмж одоо 10 сая юм уу
10 тэрбум ч юм уу төсөв мөнгө суулгана. А тэгээд энийг шийдэх болцоотой гэж засгийн газрын зөвшөөрөл байвал энийг бол цаашдаа шийдэд явчих болцоотой нэг. А хоёрт нь бас хоёр өөр зүйл байгаа даа. Энэ бол даатгуулагч байсан амгүй донорын тухай ярьж байгаа. А даатгуулагч биш амгүй донорын асуудал ирэхээр одоо бас яах вэ? Үндсэн хуулиар хэн бүхэн тэгш эрхтэй. Тэгэхээр тухайн бас даатгуулагч биш амгүй донорын ар гэрээс яагаад нэг хүнийг мөнгө ингэж олгож байгаа юм? Яагаад бид нэхийг олохгүй байгаа юм гээд дахиад нөгөө нэг эргэтэн авсан хүнийхээ гэр бүл одоо шантаачлаад эхлэх юм уу? Сөрөг үр дагаврууд гарч магадгүй гэж олон гишүүд бас болгоомжлож ярьсан байгаа. Тиймээс энэ асуудал бид сэтгэлийн хөрлөөр юм эсвэл бас мөнгөтэй холбоотой асуудал хамаагүй хандаж болохгүй хаа гэж хэлье. За чимүр гишүүн. За зарчмын хувьд байнгын хорон дээр нийгмийн халамжийн санал уу бас хамаагүй дайрчин гэдэг асуудлыг бид ойлгоод тэр талаас нөгөө талаасаа бас даатгуулагч биш иргэдийг яаж одоо оршуулгын зардлын дэмжих үү гэдэг асуудлыг бид зөвхөн шийдгээр энэ төслөө буцаагаад авцсан шүү дээ хойлоо. Түүнээс би энд хин нэгнийг одоо турхираад ингэ яриад байгаа зүйл ердөө байхгүй. Би энд харин тайлбарлаа сууж байна. Тийм учраас дарга бид бас тэгж битгий буруу. Төмөр тоогийн төвчөнд тодруулжсан. Байна. Яг л зүгээр миний хувьд бол энийг зүгээр танаас тодруулж асуусан. Энийг нэг хин нэгийг турхраад байгаа юмч байхгүй. Нийгмийн даатгалын сан гэдэг бол хариу төлбөртэй сан юм байна. Тийм учраас амгүй доондор эргэтэн өгснөг төлөө оршуулгын зардлыг төлүүлэх нь зүй ёсны эргээл гэж би үзэж байгаа. Төлөгч ёстой юм байна. Цаашдаа ингээд энэ үйл ажиллагааг дэмжиж амгүй донорын эрхтгийг одоо бас аваад олон залуучууд хүүхэд залуучдыг бас ингэж одоо эмчлээд явъя гэж байгаа бол энэ асуудыг шийдэхээс өөр арга байхгүй. Нийгмийн даатгалын хууль гэдэг чинь өөрчлөлт болдгүй хууль биш. Өөрчлөлт болно. Тийм учраас одоо юу гэдгийг энэ асуудал дээр тайлдаг бас нухацтай бас хандаач. Цаашдаа энэ донорын тухай хуулийг бодиттойгоор орон нутгад бас хэрэгж бодиттойгоор энэ улс орнд хэрэгжүүлэх гэж бодож байгаа бол энэ жижиг энэ оршуулгын зардал мэтийн жижиг асуудлаа шийдчих л дээ. Ямар одоо гадаад улс шиг Солонгос улс шиг илэг шилжүүлнэ гэд 2-300 сая төгрөгөөр одоо илэг шилжүүлэх ийм зардал төлөөд эмчилгээ хийж байгаа зөндөө хүмүүс үүж шүү дээ. За ойн ч юм шиг байна. Яг төвшин гүшүүнээ ойлголоо. Бид нар бас тантай яг санал нэг байгаа нэгэн бодлогын байнгаар нэгшүүл энийг ярьсан. А хамгийн гол нь гол засгийн газартаага энийг ярьж төсөв мөнгө яг хаана юундэрт суулгах гэдгийг тодорхой болгож орж ирж шийдэх бол бид энд хууль гаргаад энэ нь өөрө зөрчилтөд бидний батлсан хуультай зөрчилтөд явчих учраас энийгээ тодорхой болгоод ороод ирэхтэн бүгдээрээ засаад явчаа гэж ярьж байгаа. А та нэг зүйлийг харин сайн ойлгох хэрэгтэй. Даатгуулагч амгүй донорын оршуулгын зардал угаасаа нийгмийн даатгалын сангаас гаргахаар энэ хуулиар явж байгаа. Даатгуулагч байсан. А гэтэл даатгуулагч биш нь яах юм бэ? Энэ чинь бас тийм хүмүүс байгаа аахгүй. Тэгэхээр энийг ч гэсэн цогцоор нь шийдчих явахгүй л иргэдэд ялгарсан асуудал болно. Иргэд бас энийг дагаад сөрөг үр дагавар гарах магадлал байгааг бас хүмүүс ярьж байгаа учраас энийг шийдээд явчаа гэх. Тэгээд хууль санаач гэсэн мэт татчих авсан юм шүү гэдгийг энэ төвшин гүшүүндээ хэлчихэ. За төмөр тоогийн төвшин гүшүүн татчих. За энэ хууль маань бас нэг бодиттой бас нэг хэрэгжээд яваасай л гэж бодож байгаа юм. Тэм шисээс бас энэ оршуулгын зардын бас шийдэд өгвөл илүү их үр дүнтэй болох юм болов уу гэж бодож байгаа. Тэгээ энэ хуулиндээ өөрчлөлт оруулад 2023 оны 1 сарын 1-ээс ч гэмүү хэрэгжүүлнэ ч гэмүү ийм залт хийгээд явахад бүрэн болцоо боломжтой шүү дээ. Заавал одоо нийгмийн даатгалын шимтгэл төлжсөн нь оршуулгын зардал авдаг. Нийгмийн даатгалын шимтгэл төлөөгүй нь оршуулгын зардал авч болохгүй гэдэг ийм юм байж болохгүй шүү дээ. Энэ хүн бүхэл бүтэн эргэтнэ шилжүүлж өгч байгаа асуудал байна шүү дээ. Олон хүний амь насыг аварч байгаа асуудал дээр энэ оршуулгын зардал дээр битий ингэж одоо явцураад байгаа чи. Энэ асуудлыг бас шийдээд энэ донороодыг дэмжих ялангуяа амьгүй донорын эргэтлийг босад одоо хүмүүс бэлгэлэх энэ асуудал дээр онцгой анхаараач хэл гэж хэлж байгаа болохоос биш. Даатгуулагч даатгуулагч биш учраас өөхгүй гэдэг байр суурьнаас бол зөөгл.
хил чигсгтэй л хуу санаачлагч харуулдгийн. Одоо байнга хараа салдгуул тэндээс. За цэндийн сандаг